хэрэгт ажиллаж байна. Тэрээр мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх хөтөлбөрийн нээлтийг хийж нутгийн удирдлагуудтай уулзлаа. Засгийн газраас малын өвчнөдтэй тэмцэх урьдчилан сэргийлэх арга хэмжээг жил бүрийн 5-10 дугаар сарын хооронд орон даяар хэрэгжүүлэх шийдвэр гаргасан. Энэ хүрээнд малчин бүрт чиглэсэн хөтөлбөр хэрэгжүүлнэ. Өөрөөр хэлбэл малчид малаа өвчнөөс урьдчилан сэргийлэх сургалтад хамрагдаж, ямар үед аль вакцин тарилгаа хэрхэн хийх зэрэг бүх талын мэдлэг мэдээлэлтэй болно. Ингэснээр малын халдварт өвчин манай улсад гарахгүй. Улмаар эрүүл малын ашиг шимийг монголчууд хүртэж сайхан амьдрах боломж бий гэдгийг ерөнхий сайд хэлж байна. Малаа эрүүлжүүлж чадвал асар хэмжээний орлогыг одоо экспортоос олох ийм боломж нөхцөл үүсэнд байна. Тийм учраас мал эрүүлжүүлэх ажлыг бид нар аль биесээр эхлүүлж байна. Энэ ажил өнөөдөр Баян-Хонгор аймагт эхэлж байна. Жил болгоны 5 сарын 1-ээс 10 сарын 20-ны хооронд бүгдээрээ малаа эрүүлжүүлэх, малаа тарих, угаалга туулгыг зохион байгуулах ажлуудыг хийнэ. Энэ ажлыг бид нар урд нь хийдэг байсан, бидний хийж чаддаг ажил. Баян-Хонгор аймаг 2017 онд 4.8 сая толгой мал тооллуулсан. Энэ нь өмнөх оноос өссөн үзүүлэлт юм. Баян-Хонгор аймагт өнгөрсөн жил малын халдварт өвчин гараагүйч цаашид урьдчилан сэргийлэх арга хэмжээг тогтмол авч малчин бүр хариуцлагатай байна гэдгийг аймгийн засаг дарга хэлж байлаа. Урьдчилан сэргийлэх ажил арга хэмжээг чанар технологийн өндөр түвшинд хийж Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлж байгаа бодлогыг орон нутгаар амжилттай зохион байгуулна гэдэгт би эргэлзэхгүй байна. Ерөнхий сайд Баян-Хонгор аймгийн хөдөө аж ахуйн салбарт 100 сая төгрөгийн өртөгтэй тоног төхөөрөмжийг гаргаж өглөө. Үүнд бордоо цацагч, хүнсний ногооны үрлөөр төмс ногоо хураагч, дунд даврын трактор багтаж байгаа юм. Мөн аймгийн мал эмнэлгийн салбарт шаардлагатай эм тэрэ вакциныг хүлээлгэн өглөө. Ерөнхий сайд яг одоо Баян-Хонгор аймгийн иргэдтэй уулзалт хийж байна. Энэ үеэр тэдний санал хүсэлтийг хүлээн авч зарим асуудлыг газар дээр нь шийдэх юм байна.